За сайн байна уу та бүхэнд өнөөдөр мэндийг хүргэе. Зинэл байна. Та бүхэн өнөөдөр би FS хэрхэн өсгөх, тэгээд интернетийн хурдыг 20% нэмэх аргыг зааж өгье. За, юуны өмнө эхлээд хэлүүлээ. Өөрсдөө компьютерийнхөө ер нь хүчин чадал үзүүлэлт ямар хөө вэ гэдгийг мэдж авах хэрэгтэй. За, rank my computer гэдэг нэг Google-ээ сайгараа. Хаангууд. За, энэ би өмнө энэ нэг програмын татгад авсан болохоо энийг минийх ингэж гарч шууд гарч ирээд энэ үзүүлэлт нь яг энэ хэвд нь болохоор rank my computer гэдэг нэг програм татж авна. Тэмгүүд энэ компьютерийн үзүүлэлт өөрөө гараад ирнэ. Би татцсан болохоор одоо устгах нь жоохон хэцүү юм. За, ер нь татаа солихчгүй тэгээд өөрөө ингэ автомат гараад ирнэ. За, миний компьютер болохоор i7 1900 Grass Pro UR гэж хэлэх мэдэхгүй байдаг. Тэгээд hardware generation тэгээд core idle 3-р generation гэсэн 6 core-та. За, ингээд үзвэл за, миний хамгийн сүүлд гарсан хуулбар нь болохоор юу юм бэ? Idle 3-р generation тий. Тэгэхээр одоо миний болохоор 3-р үе гэсэн үг л дээ миний компьютер. Тэгээд энэ 5-р үе, 6-р үе, 5-р үе, 6-р үе гэж явж байна. AMD дээр бас юм бол бас харж болно. За, тэгвэл миний AMD биш болохоор за, минийх болохоор render зориулсан хамгийн дээд нь Full. Тэгээ 10-р generation. Дээшлээ дараа 6-р generation гэж гарсан юм хамгийн сүлд. Дараагийн жах үтэй нэг нэ. 5-р generation, 6-р generation, 3-р generation гэж хэлдэг. За, миний компьютер график карт болохоро GTX 770 гэдэг карт. За, Vita карт авч байгаа хүмүүст нэг юм зориулж хэлэх нэг юм байна. За, энэ 770 зөв энгийн. Тэгээд 770 700 Ti 700 1000 Ti. Тэгэхэд энэ дээр 600 GTX гээд энэ карт ер нь их зүгээр юм блий. Тэгээд өнч гоё хямдхан байдаг юм блий. Тэгэхэд энэ GTX 1050 ингээл доор нь орцсон байгаас 980 Ti. Энэ 600 гээд карт иргэд карт нилээн дагу карт юм блий. Юу нь бол доор нь бол нилээд дээгүүр одоо 945 Ti, 760 Ti маа нилээд доор урцгаа. Энэ картны өн ер нь да нилээд дагу карт. Өн ч хямдхан ер нь дагу карт л шүү. Ер нь нэг видео карт март авах байгаа хүмүүс нэг иймэрхүү карт авчвал ер нь зүгээр юм байна. 600 авчвал ер нь зүгээр. За, одоо болохоор хэлвэл FS үсгэх талаар хичээлэр бай. За, FS үсгэхийн тулд энэ Razer-ы GameFist гэдэг нэг юм байгаа. Энэ ер нь зүгээр. FS чинь ер нь нэлээд үсгэн шөө. Нэг 80-та тоглолтыг 80-ын FS-та тоглолтог хүмүүс байлаа гэх юм. Энийг татаа суулгаад тэгэд энэ үедээ тэр нэгэн торгой очих юм бол нэг 100-аас дээш үл гарна шүү. FS л. За, энийг бол би бол татаад суулгацсан. Тэмүүл зас таас ингээд одоо татаад суулгачихсан. Энд дээр онлайн гээл татчихна. За. За, Razer-ийн юун дээр болохоро энэ нь Boost гээд энэ дээр болохоро ямар нэгэн go move дотоод тоглоход ямар ч хэрэггүй бүх файлуудыг ингээд автомат бүгдгийг гаргацдаг. Тэгээд ер нь л дааггүй. За, ажир. Boost now. Тэгээд Imori нөгөөний юу чинь? Аа, юу дүрлээ. Fuck. Сандраад байна. Тийм, RAM-ы чинь нэлээ ажиллаулна. Хэрэггүй зүйлүүдийг бүгдийг хараад зөвхөн тоглоом дээр зориулж тоглоомд чинь гол үзүүлэлтээ чинь анхаарал. Тэгээд CPU чинь CPU-ндэр халдж байгаа бүх юм чинь автомат бүгдийг гаргацдаг хэрэггүй бүх юм.
Тэгэхээр нэлийн FS ч нэлийн өснө гэсэн үг. Тэгээ гацхан арай баг болно. За энэ YouTube дээр нэг нь тохиргоо их хэвээр. Энэ YouTube дээр болохоор энийг болохоор заавал quality байлгач болно. Эсвэл quality дээр ч FS ч хэрүү өсгөхгүй л энийг нь хам багасгач. Тэгээд багасгаад дараа нь 3 дахь settings дээр нэг юм тохиргоонууд хийнэ. За энийг бол off болгочихгүй. Энийг болохоор тэ хамгийн дээд хуртаар нь болгоцсон болно. Тэгээд энийг бол off болгочих хэрэгтэй. Gamma-ыг болохоор off. Энийг болохоор set ангас энийг болохоор remix дээр болгочихдээ. За edit-с их алдаа төрөхгүй. За энийг болохоор за хоёр дэлгэцтэй хоёр дэлгэцтэй хүмүүс болохоор single гэдгийг сонгох хэрэгтэй. Нэг дэлгэцнэр тоолд болохоор нэг дэлгэцэн дээр хамаг video card-ийнхаа бүх юмыг нэг дэлгэцэн дээр л ажиллуулна гэсэн. За энэ болохоор энийг болохоор юу ойлгооч? Хамгийн дээд хурдаар нь эдгээр нь энийг on болоход off болоход за ингээд доошлуулад яг ингээд хараал хийчихвэ. Энийг болохоор hide болгоцсон тэр бүх чадлаар нь. За дараачийн нэг үзүүлэх хэсэг юм болохоор control panel гараад phone rate-ийн нээлт болохоор энийг н blends гэж байгаа та бүхнэ. Razor гэдэг нь Razor биш hide mode гэсэн байж магадгүй. Гэхдээ ямар ч сан энийг биш энэ доотлогоо сонгох хэрэгтэй. Миниатюр болох нь эдэн жоохон арай өөр болчих. За одоо ингээд Google-ыг орж үзье. За стендерэ нэгэн тохиргоо хийх хэрэгтэй байгаа. Settings-ыг орж яваад ин гэмэл гэж байгаа. Энийг нь эвтэхгүй болох ч юм. Тэгээд мэдээж нэг нэг юмрхүү эдүүсийг бичээд өгсөн амир ерэн зүгээр. За тэгээд юулгаар одоо Google-ыг орцгоо. За Google-г ороод мэдээж юу байсан тэр? Ер нь бол хамгийн багадаа 4.3 дээр байсан зүгээр. Тэгвэл ер нь бол энэ хэдэжний баг байна. Хэдэжний FS чи өснө гэсэн. За миний их ер нь бол нэг иймэрхүү тохиргоо өдөд Тэгэд бүгдийн нь лово болоод бүх юм нэвтэх болсон. Гэхдээ бол энэ бол надад нэг хамаагүй. Өөрийнхөө тохиргоон дээр байсан. Тэгэд консоло гаргаж аваад engine focus энэ 20 байгаа та нарах энийг тэг болгох хэрэгтэй. За одоо ингээд хэдүүлээ юу яаж үзье. FS дээр тест хийж үзье. За сервер орчихдоо. За сервер болгон юу хоёрын FS нь жоохон бас ондоо байдаг гэдгийг юм бэ л. Гэхдээ надад нэг ялгаагүй л энэ шиг санагдаж болохоор сервер лөө шууд орчих. За даст төрлөөрэй. Razor-ийн booster гээд тэрийг заавал ашиглаарай. Яг орохгүй юм бэ? Юу гарчдаг шүү дээ. За ийш орчдөг. За миний FS 300 л гарч байна. Гэхдээ минийх болохоор 400 үлдгийн энэ үний бичлэг энэ үний хийж байгаа болохоор FS 300 200 тал байна. Тэгэд ямар ч сан нэр энд хоргох хэрэгтэй. 900 рүүс юм уу тэг болгоцсон ер нь зүгээр. За нэг иймэрхүү хэдэн тохиргоо хийдсэн байхад ерөнхийдөө л ер нь гайгүй. FS чи нилэн өндөр болоод нилэн дэвшлэн. Тэгээд Razor booster нэрээ солгочоор түүэл core жоохон хэцүү гэж магадгүй
Яг тэгвэл хоёр програм зэрэг ажиллаулж байгаа болохоор тэгээд ер нь л хэцүү шүү дээ. Гэтэе ер нь л FPS л нэлээ өснө. Итгэлтэй тэр энэ төр үл итгэлтэй. А MMD дээр болохоор надаа MMD би тийм торгоо сайн мэдхгүй MMD торгоо. Зүгээр NVD дээр л нэг хэдэн торгоо сайн мэднэ. За одоо хэдүүлээ нийтийнхээ 20% нийтийнхээ хурдыг 20% нэмье. За цонх хэр а энэ дээр run гэдэг чинь ч болно. За энэ дээр болохоор GPU-д эсвэл ингэж бичих. Тэгээд энэ болохоор Windows-ын Windows Nostr driver танилцдаг. Тэгээд эсвэл Windows Update хийхэд тулд юу байдаг? Нийтний 20% нөөцлж авдаг. Windows өөрөө хөдөлгөөний систем. За тэгээд network л ороод энэ дээр cross background limit гэдэг энийг сонгох хэрэгтэй. Энэ дээр өртөл үтцсэн бол тэгээ. Яг 20% нөөц мөсч авдаг мөн тэгээд. За энэ лөө орж яваад энийг нь disable болгочих. Ингээл болоо. Нийт ч 20% ихсэн байгаа. Нимэх арга шиг байна л. За тэгээд намайг YouTube дээр дагаараа subscribe хийгээрэй.